Ер нь бол анх эхэлж байхдаа яг нэг 150 сая төгрөгнөөс л эхэлчихлээ. Ирээд гарандаа тэгэл нарантуул. Сайн байцгаана эрхэм мөндөд үзэгчдээ та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Манай дээрээ нэвтрүүлгийн ээлжид нэгэн дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. Хувцас бурхан бие чөтгөр гэдэг. Орчин үед хүн бүрэл гадаад үзмжиндээ онцгой анхаарал хандуулах болсон төдийгүй загварлаг донжтой болж өгвөл брендийн чанартай хувцас өмсгийг чухалчилдаг болжээ. Үүнээс улбаалan монголчууд бид өдөр тутмын хувцас хэрэглэлээ эх орондоо үйлдвэрлэн хэрэглэж Монгол брэндүүдийн тооч өдрөөс өдөрт нэмэгдээр байна. Ингээд үндэсний үйлдвэрлэгч үйлчилгээний байгууллагыг дэмжин ажилдаг манай дээрээ нэвтрүүлгийнхээ энэхүү дугаараар Дүлгөөн брэндийг танилцуулъя. Сайн байна уу? Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Сайн байна уу? Та бүхэндээ ч гэсэн энэ өдрийн мэндийг хүргэе. За та тэгэхээр үзэгчид маань өөрийгөө товчхон танилцуулах бай. За намайг Эрдэнэ Цэцгийн Бачааргал гэдэг. Би Дүлгөөн брендийн дизайнерчаар ажиллаж байгаа эмэгтэй байна. Дүлгөөн брэнд маань хизэнээс үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн бэ? Манайх 2021 оны 12 сарын 30-ны өдөр нэгдсэн байгаа. Тэгэхээр бол ер нь яг ковидын нөхцөл байдалтай үед үйл ажиллагаа явуулж эхэлсэн байна тийм үү? За үйлдвэрийн нээж эхэлж байх үеийнхэн дурсамжаас хаваалцаж. За ерөнхийдөө энэхүү брэндээ нээх болсон шалтгаан нь болохоор бид нар одоо нөгөө Дүлгөөн гээд манай хүү байгаа. Тэгээ тэр бид хоёр ярилцж байгаад өөрсөндөө нөгөө хосын төрлийн цамц оюунгуудаа тэрийг маш гоё усуудад маш таалагдаад бидний өмсөж байгаа зүүж байгаа зүйл маш их таалагдаад ер нь бол хосын төрлөөр бас залуучуудын чиглэсэн брендийг нээвэл их гоё юм байна гэд ярилцаад тэгээд 19 сарын 30-ны өдөр он солигдох юм бид нар нээсэн байдаг. Сайн байна уу? Наа Дүлгөөн баяр гэдэг. Би одоо 21 настай. Дүлгөөн брендийн үйл ажиллагаа хязгаарнаас эхэлж явагдсан байна. За ерөнхийдөө бол 1 жилийн өмнөөс яг өөрөн гэсэн брэндтэй, хувцсны брэндтэй Монголд одоо үндэсний үйлдвэрлэлд дэмжиж Монголдоо хийж битээ гэдэг яг 1 жилийн өмнөөс эхэлчихсэн. Тэгэхээр энэ Дүлгөөн брэндийнхаа хувцсны үйл ажиллагаагаа эхлүүлэе гэсэн санал ажиллагааг хаанаас авах болж байгаа? За ер нь бол Монголд үндэсний үйлдвэрлэлийг яагаад дэмжиж болохгүй гэж, яагаад хувцсыг ер нь Монголдоо үйлдвэрлэж болохгүй гэж, хувцс чинь ер нь бол яг ингээд дахин боловсруулагдаж маш их хэрэгцээтэй хэзээ ч зогсохгүй тийм бизнес аахгүй. Тийм болохоор ер нь тэгж эхэлж исэн. Анх эхэлж байхад нь ямар нэгэн тулгарч ирсэн асуудал явдаг. Жишээлбэл одоо нэг хөрөн мөнгөний асуудал ч гэдэг юм. За ер нь бол анх эхэлж байхдаа яг нэг 150 сая төгрөгнөөс л эхэлчихлээ. Тэгээд 150 сая төгрөгөөрөө дараа материал аваад тэгээд тэрнээс ингээ боломжлоод ингээ олон болоод тэгээд ингээд ер нь явж исэн. Тэгээд одоо ерөнхийдөө гандангийн ардын оршоо гэж шинээр сайн нэгт тэнцээ 3 давхарт нэг тэнцэнэ оюутлын газар нь дэлгүүр нь одоо яг нэг салбарт байрлаж эхэлж байгаа. Тэгээд 2-3 дахь салбаруудаа ер нь нэмж байгуулах төлөвлөгөөтэй байгаа. Тэгэхээр Дүлгөөн брэнд маань үйлчлүүлэгчдийн гар дээр очих бүртлээ ямар шат дарааллыг дамждаг вэ? Ямар дамжлагаар? За ер нь бол шат дамжлага гэж байх ер нь бол за эхний ээлжинд юу ч гэсэн бараа материалаа хайж эхлэн тэ. Материалаа хайгаад тэгэл материалын ирээдүйд гарандаа тэгэл нарантуул писмалын баруун талаар ер нь бол тийм хувцсны материалын юунууд байдаг. Одоогийн байдлаар яг нөө бөөнөр нь захиалж авч чадахгүй тийм байгаа ч гэсэн яг баг материалуудаа аваад тэгээд өргөжлүүлэлт ингээ ажиллаа. Тэгээд тэрнийхэн дараа эсгүүрээ гарна дизайнер одоо би дизайнер ихчтэйгээ хамтарч ажилладаг. Хоёулаа бид ер нь бол хоёулаа хамт үйл ажиллагаа явуулдаг гэсэн. Тэр Дүлгөөн гэдэг нэрнийхээ утга учирыг тайлбарлал юм байна. За Дүлгөөн гэдэг нь бол ер нь ямарваа нэг юм тайван, амар амгалан, өөр таалагдсан мэдрэмж ер нь маш гоё, тайван гоё дүлгөө харагддаг учраас бид нар Дүлгөөн гэдэг нэрээ сонгосон байгаа. Бас үүсгэн байгуулагч хүүгийн маань нэрийг Дүлгөөн гэдэг. Тэгээд тэр хүүтэйгээ ярилцаад Дүлгөөн гэдэг бол маш гоё юм байна. Тэгээд Монгол нэр гэдэг утгаараа өгсөн байгаа. Та тэгэхээр үзэгчд маань өөрийнхөө энэ хувцснаас тайлбарлаа. За манай брэнд маань болохоор ерөнхийдөө залуучууд руу чиглэсэн дээрэс нь Монгол загварыг шингээж өгснөөрөө бас давуу талтай байдаг. Жишээлх юм бол одоо бид нар бол улирал болгон өөр нөгөө загварын хувцснууд гаргадаг байгаа. Жишээлх юм бол одоо энэ өвлийн манай тренд болсон бүтээгдэхүүн Монгол
загварын хүрмэн стилтэй тэгээд нудрахтай мөн дулаахан бид тааламжтай мөн Монгол загварынхаа хэв шинжийг агуулсан байдлаараа одоо энэ өвлийн брэнд болж чадсанараа манай бүтээгдэхүүнүүд ингээд тавигдсан байдیں۔ Тэгээ би ерөн бол хийсэн бүтээгдэхүүнийхаа заавал дээжээсээ авч үлддэг байгаа. Тэгээд өнөөдөр та бүхэндээ тэдрээсээ бас өвлийн өнгөрсөн загварынхаа танилцуулж байгаа. Мөн сая хаврын коллекц гарсан байгаа. Хаврын бүтээгдэхүүнүүд маань гарсан байгаа. Бас мөн Монгол загварын ингэртэй. Тэгээд дээрэс нь залуучуудыг 100 орой сэрүүнд өмсөж болохоор жилетүүдийг гаргасан байгаа. Охид залуучуудыгаа болохоор урт дээрээс нь хатналаг одоо байдлыг илэрхийлсэн охидын инхри байдлыг илэрхийлсэн Монгол шин чанарыг бас нөгөө шингээсэн байдлаараа бас иймэрхүү цамцнуудыг бид нар хийдэг байгаа. Мөн Монгол охтууд маань одоо нөгөө 100 цаг ирэхээр бас юу яадаг боди их өмсөх туртай байдаг. Тэгээд төрөл төрлийн бодинуудыг бас хийдэг байгаа. За юу ч гэсэн энэ бас сүүлийн гаргасан цамцнууд байна. Дулаахан орой сэрүүн цагаар ч гэсэн өмсдөг. Тэгээд дээрэс нь манай одоо материалын шин чанар бол одоо сүүлийн үед бол гаднаас орж ирсэн бэлэн бүтээгдэхүүнээс илүү чанарлаг дээрэс нь нөгөө бие дэвтэйхэн тэр материалуудаа өөрсдөө сонгож хийдэг учраас тэргээрээ бас маш давуу талтай байгаа. Бидэнтэй ярилцсан танд маш их баярлалаа. Баярлалаа. Та бүхэн ч гэсэн маш их баярлалаа. Манай бүтээгдэхүүнийг танилцуулж ирж сонирхсанд. Монголын үндэсний үйлдвэрлэгч үйлчилгээний байгууллага Дүлгэн брэндийг та бүхэндээ танилцууллаа. Та манай дээрээ